За. Эдгээр олон гишүүн одоо юу зөэлвээ гэж гайхсан байдал усрагч юм. Тэгвэл энэ санхаанд бид сарын өмнө 4.8 их найдын хадгалалтаа зээлж авах төсөл олохоор бодлоочихсон шүү дээ. Одоо миний санд байгаагаар тэр 4.8 их найдын их үсвэр тэр дотогдлыг дотоод гадаадаас нэг оролцоогоор 1.5 1.7 их найдыг зээлнэ гэсэн байсан. Тэгэхээр Улаанбаатар сайдаас одоо яг энэ тэр төсөл хадгалалтын хүрээ 4.8-аас бол санхүүжиж байгаа гэдэг нь одоо ер нь хэд болж байгаа. Энэ чинь баг багаар орж ирээд байгаа болохоор хүмүүс мэдэхгүй байх шиг байна л да. Яг хэдийг гаднаас хэдний дотноос авах гэж батлагдсан байлээ. Эндээс одоо яг явж байгаа буюу одоо үлдэх зээл дахиад одоогийн хаанаас дахиад ном дотроо багтаж зээл авах уу? Тэр нь хэд байгаа вэ? Дахиж ийм хэлцээрүүд орж ирэх үү? Тэр миний багцаа бодож байгаагаар 100 сая доллар орчим ийм хэлж авах юм шиг харагдаж байна. Энэ тооцоонууд бас хэрэг үнэн бэ? Ийм асуулт байна. Гурдуулт асуулт асуулт өгөө. За бид нэр энэ төсвийн цагтгэл гүшин асуултанд хариулъя. Ер нь энэ 2020 оны төсвийг тодсон сурч бид нар бас энэ зээлийн хилцээрүүдийг улсын хөлөөр оруулж ирээд баталлуулж байгаа. Гэхдээ эднэрээс нэг ч доллар нь бол орж ирээгүй. Яагаад вэ гэхээр цаанаа бас нэлээд урт процессор оруулдаг. Бид нар баталдаг тэр өргүүлдэг тэндээ бас зэрэглүүдийнхээ зүйлээр ордог ийм үе шаттай байдаг. Тэгээ одоохор бол нэг доллар бол орж ирээгүй байгаа гэдэг юм. Тэгээ эхлээд оны төсөлөөр орчих уусан бодлоо байгаа. За цогтгол гишүүний юм тодорхой. Одны 20 оны одоо энэ үлдэх хугацаанд шинээр дахиад зээлийн хилцээр орж ирэх үү? Одоо яг тэр 4.8 их найд дотроо үлдэж байгаа гэсэн гэж нэм байгаа вэ? Гүрэн отосод гүнзэж байна. Энэ ингээд өөрө зөвшилдсэн гэдэг нэг их хурдаас зөвшөөрөл авдаг, гарын хэсэг зурдаг, бас зөвшөөрөл авдаг, тэгээ буцаарихан баталгаалах гэдэг ингээд гурван шаттай ордог учраас ингээд сонсохоор гээд нэг зээл өөрө гурван удаа ороо хэлцгээд яваад идэх учраас 2-3 хэлцгээд яваад идэх учраас олон ингээд яригдээд байдаг. А нөгөө талдаа очиод бас нэлээд процедуртаа яваад байгаа. А одоо бол бидний хүлээгдэж байгаа зээлүүд та бүдээ саяхан санаж байгаа. Сая Японы гадаад хэргийн сайд ирэхэд солилцохнод бичгтэй зориулаад бид нэг гарис сурах их болсон юу байнгаар орсон. Тэр одоо Японы талдаа одоо дэмжигдээд бүх зүйл нь болчих юм бол бид нэр эргэж соёохын батлуулахаар оролж ирж батлуулна. Тэгвэл тэр мөнгө бол оны төсөлтөөр орж ирнэ. Нэ гэдэг би хэлмээр байна. Зэн дээр нь би бас зүгээр энэ боломж За одоо хүмүүс бадарчин жаргалмаа. За та бүхнийг өдөр амланг айлтгая. За нийслэлчүүдтэй нийслэлийн түүхтэй байгаль мэндийг бас давхар хөрвүүлье гэж үзэж байна. За